Эй ёо. Окей. Юу байсан guys, тэгээд өнөөдрийн бичлэгээ би удаан хугацааны дараа бичлэг хийж байна. Яа, би мангар удаан хугацааны дараа бичлэг хийж эхэллээ. Би бараг үхээд буцаж сэрж байгаа л гэсэн үг. Йоо. Би буцаа үхээл буцаа сэрж байна. Яг үнэндээ бол. За, ингээд цэлмэг солон хийж ирсэн. Тийм болохоор өнөөдөр цоо шинэ special дугаар хийх гэж байна. Миний subscribe 10 subscribe болцсон бэлээ. Тийм болохоор одоо энэ 10K 10K гэж өдөрч 10 subscriber special гэсэн үг. За, тэгээд home tour part 2 хийлээ. Энэ миний мөх хөрхөн юм байна. Ой. Цаашаа бай. За, цаашаа бай юу. За, цаашаа бай. Зүгээр бай. За, тэгээд нэг юм тэгээд би энэ бичлэгийнхээ part 3-ыг likes like 1001K like хүргэж байж дараагийн part оруулна шүү, guys. Тийм болохоор энэ бичлэг дээр, энэ бичлэг дээр заавал like дараарай, guys. Okay. За, мөн subscribe дарахаа мартаазай, guys. За, тэгээд энэний энэ бичлэгийн зорилго гэвэл зорилго нь юм байхгүй, зүгээр л энгийн chill гэртээ хийх vlog гэх юм уу. Тийм л нэг vlog л хийе да. Тэгээд өөр юу гэх вэ? Тэгээд энэ удаад Why? Та алга болчихлоо. Guys, бичлэг. За, okay guys. I'm back. Okay. Тэгээд энэ хүү бичлэг дээр би бол нэг тийм би нэг юм үзэхгүй л дээ. Тэгээд зүгээр л нэг chill бичлэг хийе гэж бодсон. Тэгээ миний хүсийг хардаг guys. Арай л байгаа. Яа. Арай арай. Нэрээ тийм та нар би утасныхаа case.